За гой гэрлийн гадгай юм бид. Миний ийдэ. Яг нэг аяар болж таарсан. Тэг. Юу, ноё олцсон бэ? Энэ хоёр цагта. Энэ нари кемпус араа бийлэж гинэ. За, одоо HP та нарыг бүгдийн хүмүүст коммент уншиж чинь. Энэ нари кьют гинэ. Thank you. Cost миний ихэд ирүүдөө. Мис үрш. Харита. Oh my god. Харита би хасан гоо. Wow, I thought that was. Би хасан гоо цараа бахаа. That's weird. Oh my god. Хамрдууд бат өстэй. Yeah. Тохоо. Одоо чиг. Одоо чиг охон өстэй. Тийш тохоо. Одоо дээш хараад. Тохон төрд юм. Оо энэ ч бол байдгүй л. За наач хөдлөн. За үгүй тохон төрд. Тохоо тохоо тохоо. Тохоо одооч. Oh my god. За одоо хөлийнх хоол яа. Яа. Яна бодгийг нь хийх нь. А за за. Үлдэр яна. Аруулсан дүүл. За. Нээ зөвхөн ярих юм бэ. What the fuck? За. Үнэн хэлтий. За ямар үед тоглоом дуусах байгуул болсон. Консс сэсломаар юм гэсэн юм шиг. Консс нээ зөвхөн жаар. Бүгд одоо хийх юм. За консттай танилцах хогтууд байл тань шилгээгээрээ. Басны дугаар л очиж буцаагаад яг мөнгө чинь явуулаа. Утасны дугаарыг гүйлгэний утхан дээр нь. Гэрээ хайм байлтай.